Нөгөө бид тэр ногоо түүхж байгаа өнөөдөр юу Тинчээ байгаа лөө. Скопо аа чо. Умма. Скопо хана. Миник. Миник. Скопо аа. Ярьсан биш таав чи мөн ү чи сакура хасли хасли туу салат нин авч байна те тийм байна салат нин авч байна таманы гээвэ сонгийн туу Аспарагас гарсан байна шүү. Аспара. Энэ шинэ юм байна. Энэ авчи. Ээ. Энэ одоо бараг шорон дотор байгаа дээр авчдаг байхгүй. Тэгэхгүй бол хатаа олчдаг. Эдгээр бол бүр идчих чадахгүй шүү дээ. Оо тийм үү? Наа ч гайгүй шүү наад. Наа голих. Шүү. Дайкон тучи, ма дайкон хани. Дайкон хани. Имэд зааж өгөр. Дайкон, дайкон. Эн, эн, эн. Эн чи хайцсан биш тий дайкон го. Дайкон хани. Эн манди. О би готлон өмсдөг гэж. Үрэ тэр. Ума, суулаарай энэ. Ума тэр тэр дайкон суулаарай. Наа скоп үдээ. Им дайкон биш манжи. О тийм үү? Татараа ингэ. Ума татараа. Эндээс та барай. Эндээс бай. Эндээс, эндээс. Аа, ээ татчих. Ваа! Ма манжига туусо. Мунда гэнэ. Айна. Мунда гэнэ тий. За. Э тэр тэр болохоор салим штэ. Салим. Дай кон тэр вэ? Муно. Айл хари. Ин ин юу бууцаа. Хамраачч аав гэж байна. Уманачра. Тэ. Хамраач. Энд дай гүйс. Лайт би нан чи. Биш биш. Биш ээ, бас манжи бэ. Жижиг том хоёр өөр төрөл юм ээ л та. Энийг Тэж идтээ мата. Идтээ мө. Энэ нөгөө юу шүү дээ. Ума завгу очиж. Дайкон ханина. Дайкон хийх лөө штий тэнд. Тэнд тэнд. Ханина. Тэнд лөө. Уно. Биш тэр цаа.
Oyun işte. Oyun bir şey. Bütün o senin mendim ben. Natça natça. Bas bir şey ana. Şey bir şey oğlum ya. Ne dondur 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 ha ne yaptın? Aynen be. Onur'u duyuyor Onur'dur. Koyun çare demişti. Bas ne bence? Doğan gideceğiz. Kartları doğduğunda dinleyeceğiz. İyi bunun için senin baksın bak da. Арай болоог ханаачны цэцгэлээд цэцгэлээд ирэхээр томрд юм шүү. Энэ болохоор юу штэ? Энэ ханаар урагч байгаа юу энэ? Наачи маме банд. Ингээд цэцгэлсэн юм штэ. Энэ хара энэ чинь жууцаа баггүй юу? Айл. А тийм билээ. Жууцаа. Тэгээ нөгөө жууцаа дээр төстэй цэцэг байгааз. Энэ цэцэгч амар хортой эднүүдэ өхөн заяо. Тэгээ жууцаа дээр төстэй байгааз. Тийм ээ. Энэ ингээд сугалч авахгүй бол андуураад. Өмөө. Юу аваад тэр? Өмөө. Скоп аваад тэр. Өмөө скоп аваад тэр гинэ. Өмөө скоп аваад тэр. Юу вэ? Скоп аваад тэр. За чиний коп юм байна. Энэ амар гоё үнэртэй цэцэг. Одоо өнөр нь үнэрч байна энэ хоёр. Эний бас түүлээ. Сэди. Хасти. Пасли түүд энэ паслиг бас амар томруулчих ганц байхад болох юм их чинь дөрөв мөрө тарьдаг нь ямар очих юм бэ? Зурга юу? Идэж барах зурга шүү дээ. Идэж барахгүй. Намайг одоо энд гурван хонжоо хооронд нэг чиг өгөөгүй шүү дээ нэг чи. Идэхгүй байгаа байхгүй юу? Энэ юу? Энэ ямар амар том ургасан сонгоно вэ? Аа? Ой ногоон сөнгөн мөнгө идэхгүй юм би тээ. Аа энэ идмээр байгаа байхгүй юу? Энэ салатны навчийг бас түлчихье тээ. Юус идэхгүй шүү дээ. Идчихэж байгаа шүү дээ надад. Идчихэе. Идчихэе. Энийг бас уулна идсэн шүү дээ. Нилийн идэв үү гэсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Гаднаас түүгээ түүгээ явчихье тээ. Бараг дэлгүүрээс ийм юм аваад ийм удаах уу? Гоха. Жашанд нь дүндөөх чи. Магадгүй томш шүү. Энд жоцоо штэ. Энд жоцоо бүр намаа жаахан байхад эмээ тарьсан байхгүй юу? Энд энэ чи эмээгийн хоббийн талбай байхгүй юу? Одоо өнгөрсөн л тоо. Тэгээ тэр жоцоо чи ерөөсөө ингэ байж таа. Тийм үү? Тийм. Оо. Жоцоо чи ерөөсөө ингэ үндсэн ингэ суучхаар хитэн бараг 100 жил ч ингэ байгаад та. Окей. За за одоо ногоо гоогай. Явч. Өнөрө төгөө юу юм бэ? Thank you.
Uy, o maçı yürü cina. Mı yürü cina. Uy, diye koştu. O mı yürü cina be? İki tabakta. Muşta. Muşta şimata. Kore var da destur var. Kabuğu da yok. Kabuğu kore master. Ne çıkın oğuz mu itiş baktı işte. Kim koy bir şey. İti kim ama montum işte. Yine o yuni. Hatta yine o orta açacağım. Açık dedi, iyi bak açık. Ha, yu bakalım da, ah ben de. Yine o. Para şeydi. Bana. Bunu geçti. Şarap yaptı işte. Tüm karnı kaydı. Şarap sayıldı. Ne yok? Tüm o ilgi şarap. Aspara tottu. Seni bir dittin tuğusun oğlu. Aspara gaz. Mancın salat ne yaptı? E bak o kadar şarsın. Unduk. Çansı aldım ben de. Biyastak bir sayı takin oku geç attı dittisi işte. Cus hocam o. Gosu. Uncu hocam o. Dada ki maskeli hımmızdı. Ama çakın da. Dada ki maskeli. Ua iyi mondik vardı. Ua çı çı çı.